энэ сандыг дэмжиж ирнэ, энэ сандыг ингэ зохион байгуулах нэгсэн гэж санал оруулсан гишүүдийн нэг. Тэгэхээр энэ бол яг намын үйл ажиллагааг одоо улсын хэмжээ нийтээр нь явуулах юм бол энэ үйл ажиллагаа бол бас гишүүд гарч явахгүй шүү дээ. Санал намууд нь тэртээ сөрөг үр дагавартай байсан да. Тийм учраас улсын хэмжээний хэмжээнд бол бодлогоо дэвшүүлж явуулна гэсэн энэ томьёолыг бол дэмжиж байгаа маа. Энэ бол зүг зүйтэй санал орж ирсэн бол дэмжиж байна гэж ихсэн юм а. Яг гэвэл бол хилцүүлгээ явцад бол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулна гэдэг дээр бол нэлээд маргаантай байсан. Тэгээд энэ маргаантай асуудлыг бол зүг зүйтэй томьёолоор оруулж ирсэн бол талархаж байна. Баярлалаа. За одоо ерхэн гүшүүн